За, нэг иймэрхүү л Тугрул шувуу байна даа. Энэ бичиг нутгийн хараад байгаа янз юм дээ. Энэ нэг үзэсгэлэн худалдаа болоод байх шиг байна. Нэг ийшээ нэг ороод юм. Одоо нэг юм нар гарч байгаа шиг байна. Их дэлгүүр тэр харагдаж. Ногоон л. Улаанбаатарын нийтийн төв номын сан гэнэ.